За маш бол нөтрөл үргэлжилж байна. А тэг бидний бол ямар хүн ямар өрөөнд орж ирсэн бэ гэвэл үндэсний урлагийн их театрын гайхамшигтай мэрэгжлийн үзэсгэлэнтэй бүжигчдийн өрөөнд орж ирсэн байна. За энэ хүрээнд болохоор юу явна вэ гэхээр челленж мэдээж 100 удаа тоглолцсон байгаа учраас хин нэгний зүрх сэтгэлд хоногшсон маш олон текстүүд бол байгаа гэж бид бүхэн итгэж байгаа. За тэгээд өөрийгөө танилцуулаад тэгээд хамгийн ихэнд орж ирсэн дөрвөн өртөө үзэгчдүмнийхээ оюуны мэлмэд хүргэнэ үү гэж. За тоглолт ер нь хэр бэтгэл хангагдаж байна. Өнөөдөр 100 удаагийн тоглолт шүү дээ тийм ээ. Одоо тэд хогийн хормын дараа тоглолт эхлэнэ. Тэгээд тамгууд төртэй холбоотой ямар их зүйл амжилт чинь нөлөөлж өөрчлөгдөв тэр тухайга. Надад болон үзэгчтэй хаалцаач. Сайн байна уу? Наг дэлгэр гэрэл гэдэг. За үндэсний урлагийн их театрын бүжигчин байна. Тэгээд одоо 4 жилдээ ажиллаж байгаа залуу бүжигчин байна. За тэгээд тамгуу төрт одоо 100 дахьудаа тоглож байна. Сэтгэл их өндөр байна. Одоо бидний хувьд бол яг анх удаага ингэж бүжгэн жүжигт ороод ийм олон сар ингэж орж байгаа анхны бүжгэн жүжиг байгаа. Тэгээд дараа мэн жүжиг байгаа. Бүжгэн жүжиг бол зөндөө шүү. За тэгээд замгийн дөрөнд ямар дөрвөн мөт орж ирж байна. Шууд ингээд банк гэл 100 удаа тоглосон байгаа шүү. Ямар үзэгдэл чам таалагддаг вэ? Тэрнээсээ одоо бүжигчдийг бид бүхэн одоо зүжигийн ур чадвар руу оруулсан байх нэ. Мөрмөрчих юм. За бодоч тийм үү. Тэнгүүд дараагийнх нь за өөрийгөө танилцуулаад тэгээд тамиг культурын 100 удаагийн тоглолтын тухай тэгээд мөн ямар өртөд өртөж орж иж байгаа бид бүхэн таваалцсан уу. За сайн байцгаана уу. Намайг Батгэрл гэдэг. Үндэсний урлагийн их театрын бүжигчин байна. Тэгээд муу ялгаагүй бид нарын бол анхны одоо драмын театртаа бол хамтран хийж байгаа маш том уран бүтээл. Энд орсноор бид нар бол бас маш олон зүйлийг сурсан. Ганц одоо бүжигчин биш те драмын урлагт бол бас зөндөө ол юм их сурлаа. Тэгээд за жижиг текстээс ямар текст хамгийн ойрхон юм бэ? Хамгийн ойрхон нь хааны. Оо. За хааны дүр тоглох юм. Жижиг үрдний текстээс яг юм. Яг хэлэх гэсэн чи ямар. За мэдээж жижигчүүд байдаг чинь энэ мэрэгчлийн жижигчүүд биш учраас. За ямар хаан биш юм байж харах гээд зовхом нь даагдахгүй. За дараагийнх нь. Мөрөг зайчлаа тэгээд за ямар гоё жижиг. Сайн байцгаана уу. Үндэсний урлагийн их театрын бүжигчин залзаа явна. Тэгээд энэ жижигэд одоо өнөөдөр 100 дахь тоглолтоо олж байгаа гэдэг чинь маш олон хоног тоглолоо. Их юм сурсан. Тэрний хажуугаар драмынхаа яаж ажилддаг вэ? Үндэсний урлагийн их театрын бүжигчид яаж ажилддаг вэ? Энэ хоёр бол маш ялгаатай байдгийг бас олж мэдсэн. Тэрнээс өмнө нь бол яг тэ үгээс хэлэл гарчдаг мартаа гэсэн нэг тиймэрхүү ойлголттой байсан бол яг үндсэндээ яг хамтарч ажиллаад яг яаж ажилддаг, ямар хэцүү байдгийг бол мэдсэн. Бидрийн бүжигчдийн хувьд гэх юм бол тайзны ерөнхийдөө бараг жижиг хэрэглэл ч юм уу те тэгэж ойлгож байгаа бидний драмынхны жүжигчдийн үгийг бидний үйл хөдлөлөөр дамжуулж ингэж явж байгаагаараа илүү онцлогтой байгаа. Тэгээ хамгийн их за одоо нэг ойрхон байсан саяны уул нь хаан биш юм бэ нэсэн тэгээд одоо яг болохоор яг тулхандаад орж ирдэг юм байна. Тэгэхээр зэрэг жоохон бодож байгаад явуулчих дараагийн хүнийг танилцуулчих. Юм их заадаг гэдэг. Заадаг. За одоо шинэ жүжигээ үзчихсэн тийм ээ. Жүжигэд одоо орж байгаа үзэж байгаа учраас хамгийн ойрхон одоо ямар текст тархинд чинь бууж байна. Одоо шинэ чи уул юм аа гэхэд чамаас цаана уул байхгүй юм шиг. Чи ус юм аа гэхэд чамаас цаана ус байхгүй юм шиг гэдэг одоо орж ирж байна. Миний одоо зүрх сэтгэлд бол тэгэхээр өөрөө чим юунд юу орж ирж байгаа юм. Тэр мөрийг. А тус дээр шууд явчих. За сайн хэлж. За. Чи минь уул юм аа гэхэд чиний цаана уул байхгүй юм шиг. Чи минь ус юм аа гэхэд чиний цаана мөрөн байхгүй юм шиг. Би чамайг хайрлсан юм шиг. Алхан дээр хайрсан ганц эртэн минь. Алхны минь хээг дагаж бөмбөрсөн ганц сувд минь. За, ян чи минь. Замантхагийн. Замантхагаас ямар юу гарах вэ? За, миний хувьд энэ нөгөө баг хатны дагуулууд
Тэгээ баг хатан арчуг хааны одоо тэр хэсэг айгүй таалагддаг. Бараг өдр болгон үзэх дуртай. Тэгээ энэ жижигүүд гэдэг байсан. Жижигүүдийнхээ фэн нь. Тэгээ яг үзэж үзэж жагаад хамгийн сүүлд нөгөө хаан юу гэдэг чинь монолог хэлсний дараа тэнгүүдийн тоглоом болох энэ төрийг тэнгэрийн доор би яасан ч ярих чадахгүй. Аюулаа. Хүүгээсээ би манаа шахацсан. Аа за нууд гэж. Эдгээр шаардсан 100 удаа тавцсан учраас бол. Зяг цагаан гол цанглаа нэг шиг санагддаг шв. За маягийн зүгээсээ та ямар 100 удаа тоглож эсвэл чиний хажууд тоглож байгаа мэрэгсэн жүжигчч одоо 100 удаа ямар нэг юм давтсан байх нь шв. За ямар текст хамгийн ойрхон байна. Шууд яг мэрэгсэн жүжигч шиг ахын до. Шууд жүжигч. Би яг найруулагч шв. Би ч хөдлөгч биш шв тамина. За. Дэлгэнэгчийн гүргэл хатны текстүүд ерөнхийдөө амар хэлсэн. За гүргэл. Овлонгоос хүртэл харамлаж чаддаг их хайр их ч мэдрэлээ. Золоор би эцсийн амьсгалын хаан босхон дээр мэдрэлээ. Чи надад үнэн хайртай юм байна. Чимээгүйхнэр чиний дүрийг би нүдээрээ залхилж байна. Хаан биш. Хүн биш чин хамаг биеийн минь дүүрч байна. Зорг биш хайраараа зовлонг минь амгалангаар сэлсэн чамд гэлээла. Аа бүтэн мэдчихсэн. Бүтэн одоо дөрөвний дөрөвгүүд бол мэдсэн дублёр нь бол бэлэн байж байна. Яг тэр 100 удаа тоглосон учраас ямар нэг хэн асууд болоход гинт хэн одоо бол маяа. Дөрөвний дөрөв тоглох нэ. Гэлээ нэг төсөлм чинь. За ямар дөрөв ч гэсэн Их сүд минь та нар. Ихтэй минь та нар. Их сүд минь та нар. Нөгөө нэг арчуг хааны нөгөө нэг тэр нөгөө нэг хань нэг гонгилж байхад нэг хэддээ штэ хамгийн чинь юу хэлтгүй. За дөлгөөнэгч гүргэл хатан маань тэнгэр тайлдаг үед. Аха за тэнгэрт. Тэнгэр тайлдаг үед арчуг хаан маань хэлдэг. Сүүлэх нь удаан гэх чинь хоёлаа тухайн нийлүүл юм. Уураг тэрх мөн хоёлаа. Уураг тэрх мөн ясаа нэвтлэн үгэн олцог. Боллоо. Боллоо. Болгоо нэг. За дараагийн. За одоо энэ олон зууд тоглолтын дээр бол өөрөө чи дэргэд болон ойролцоох маш олон текстүүд явсан байгаа шүү. Техник чинь 100 удаа давтагдаж хилэгдсэн байгаа. Тэгэхээр ямар текст та хамгийн дөрөнд орж ичээ. За. Урнаа хичээн тэгвэл нөгөө ихсэн цэцэр дээр яадаг. Нөгөө за. Ихсүүд нь та нар их шиг цогтож алжаасан би зовч нь анилдаж байна. Гадаалж од харж нүдээ сэргээд. Яа. Ингээмэнэ. Ингээд чи зүгээр тоглолттой байж шээ. За дараа. За би бас урнаа хичээ нэг хэсгийг яг хүүхэд яг солигцсны дараах хэсэг дээр дүлгөөнөө орж ирээд та юунд ингэж яв гэд хэсэг байд тэр хэсгээс тэр хэсгийг яг урнаа хичээ үйлээ. За. Одонд харагдяг гэтэл орилон ойлон миний хүү гэд өгтрөгэн. Аа. Үйлийн үрдээ гомдож өөрийн ирэхгүй хайлаа. Та нарын минь нойр альж аав уу? За баярлалаа. За ингээд тоглолтод 100 дахь удаагийн тоглолтод амжилт хүсье. Утгагүй бүгдээрээ тань дээр уулзцгаая. За ямар үг шилжлэгдсэн байна одоо энэ олон тоглолтод? Хөвсөлцөн өөх чөлөөтүүлэн та тэнгэрийн хэрийг арчих мөртлөө хөөнөөс хар хүний явдлыг арчихаасаа сэжгэлдгийн үчирэг би сайн лохлаа хожимдж ухаарлаа. Нэг дэжлээ. За дараагийн тоглолт 100 дахь тоглолтод ямар үг Ямар дүр юм бол үчсэн. Ханыг арталт байж байгаа. Хорвоо надад яаж хорсохороо 2-3 хоногийн зайтай 2 нуган үр төрүүлчихдэг байна. Тудгаа. Тэнгэлсэн байна би. Тэнгэрийн дор нэг л хаан өөрийнхөө онцгийг эзэлж өнгөрсөн хойно их орс суудханд учиртай байж 100 хоног. Хан хан хүүгээ алж ирсэн хар түүх би сонсоог юм. За их шууд хэлж. За. Ямар шууд хэл. Ямар үү? Итгэхгүй байна. Ямар сав. За. Шагарч шүү дээ. Хаан. Шүү дээ. Тэнгэрт минь хэрүүлийн үр цацарч
энэ барс жилд 2 дугуй мөр заяа. За баярлалаа. За яшив. Уамстамс та 10 болхот. За яшив. За яшив. За шоу заяа. За. За. 10 болхот. 8 налтаа. Атцах шиг харсан. Хэрцгий зайдан. Хүний мөр жавраар хайрцсан. Хүүтэй юм байна. Бид хоёр. Та тэнгэр заяасан дээр алдаа юм штэ хадгав. Хоёр дөрөв үзэл хийсэн юм байна. За баярлалаа. Олцсон. А? Төр хувцаа тайчин хайч түмний дундуур шалтан явдггүй юм. Төр ёс юмныхаа хувцсан дотроо төмөр илт цагаан сүм хоёрыг зэрэг нууж явдгийн.